Хамгийн сүүлд бөгсөө чирээл явах. Харин тийм ээ. Оо за, тэр бөгсөө чирээд байгаа. Яа. Дандаа хоцрох юм ааш. Явсаар байгаа юм. Биш. Хэдүүлээ жагсаалынхаа сургуулийг хийж амрах уу? Оо яс яс. Жоохон амаръя. Захирагч байхгүй байгаа юм чи сууж байгаад хийчих л хөө. Суугаагаараа юу? Аа. Ядраад. Жагсаалын сургуулийг үү? За за тэг. Авчаарв. Ов хоп. Чад марш. Баруун мөр түрүүлж алхаад марш. Тойргоор алхаад марш. Зүүн мөр түрүүлж алхаад марш. Тойргоор алхаад марш. Хөл тавьж алхаад марш. Олон. Үгээд марш. Олон. Дараалахад марш. Офицер Баяр магна. Би. Жагсаалын дуу гаргаад марш. Бүхэхдээ ногоо машанара бүрэнхий үчээр хачнвэ. Хөх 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 хайчихвэ. Яаж турхыг болж тамна чи? Харин тийм ээ. Туссан хугацаанд болчлаа шүү дээ. Та нар яг идэвхтэй байгаа чи. Ноо. Хүм. Өө бүр ингэж номхордог болсон. Сэргэц. Өө за. Ноо хүм. Зэрэг тол. 1 2 3 4. Бүгд тав. Чи яаж байгаа жагсаалаас гарчаа босоо орж байгаа юм те? Аа. Та нар галтуурч ирээ. Дараалахад марш. Офицер Баяр жагсаалын дуу гарга. Бүхэхдээ ногоо машанара. Орхи. Үгсний чи машаанараа. Машаа гэж ямар байдгийг. Маш и нараа гэдээ дуулаач наадахаа. Тийм шүү дээ. Нэг л. Бүхэхдээ ногоо машанара. Энэ нэг анхнаасаа ингэж сурцсан болохоор энэ шиг орчоод байна. Үгүй, та нар машин гэдэг дээр нь жоохон маш и нараа гэж дуулчих л да. Тийм И. л дээ. Аа байна шүү дээ. Манайхаа А-гийн оронд И байхгүй Оо наа чи зүг байл. И. Тий. А одоо чинь бодлоо ингээд им А иш. Тэгээ и на И нара жо Машаа ч. Машаа л болчлоо шүү дээ. Машин чи сая солонгос явчлаа. Юу юм? Юун и нараа вэ? Машинаараа гэж дууллаа наадахаа. За яг эхнээсээ. Эхнээс нь. Бүхэхдээ ногоо машина. Өөр дуур орчоод байна шүү дээ. Харин тэгээд Тийм үү үстэй. Жагсаалын дуугаас дуулж чадахаа байж та нараа. Арайч тийж. За нөгөө яамны хүн ирж байна. Би та нарт 7 хоног хоол өгөөгүй гэж хэлсэн шив дээ. Ажилтаа аятгаа гараа. Бос. Бос. Хөөх. Ямар аймар тураа вэ? Нүднээс гарцсан байж шүү дээ. Орхи. Битгий маяглаад байгаарай. За, яамныхаа тушаалыг биелүүлж чадахгүй нөө. Тийм. Захирагч. Та ингээр яаж турах вэ дээ? Тушаал биелүүлдэггүй овоо муу офицер байд юм аа. Офицер гэж дуудуулахаас ичээч. За. Турч чадахгүй нөө? Аа? Турч чадахгүй нөө? Өө. Та нар турч чадахгүй бол ядаж энэ офицер шиг ингэж өлөн царай гаргаж сураач. Нөхөр ангийн захирагч. Би. Над дээр. Мэдлэг гүйцэтгэе. За, За, та яагаад яамнаас тавьж өгсөн форм өмсөхгүй? Энийг өмсөхөөр бас сайхан байт юм. Би маялаад гараа. Наад энгэр замаа. За, би 14 хоногийн дараа дахиад ирнэ. Хэрвээ ийм байдалтай байвал бүх офицерыг дүүрэгт ажлаас нь чөлөөлнө шүү. Оронд нь шижигнэсэн сайхан залуучууд тавьж штэ. Тушаалыг биелүүл. Мэдээ гүйцэтгэе. Дарга. Чи бид нар чи ажилгүй амьдралгүй боллоо шүү дээ. Яах юм? Одоо яах юм бэ? Сарын хугацааг турааг. Одоо яаж 14 хоногийн турах юм бэ? Туръя, туръя, туръя. Ямар нэгэн арга бодъё. Надад нэг арга байна. За, манай найзын эхнэр нэ шүү дээ. Нүүрний йог хийгээ турчихсан шүү дээ. Ямар юмны йог? Нүүрний його. Яа тий тэр? Айгүй амархан юм бэл ингээд хэдэн тийм. Тэгсээр гал турчт юм билээ. Тэгээд турсан уу? Турсан. Нөхөд офицерууд но пон өнөөдрөөс эхлэн 14 хоног тууштай нүүрний йогоор хичээлнэ ойлгосон уу? Мэдээ гүйцэтгэе. Эхэл. Энэ чинь ер нь гэдэстэй ямар холбоотой юм бэ? Зүгээр эрүүн мултраад л дуусах юм байна чи. Өөр хэнд ямар санаа оноо байна? Яах вэ? Бас надад нэг санаа байна. За. Бүгдээрээ сүрьеэ тусъя. Юу яа? Заваасан юм. Дандаа балиар юм ярьж идэг энэ. Мо хон. Та нар над нэг бие хаагаа харчих та. Гэдэс гүзээч нэ. Хугасаагүй жимс хулгайчуудаа. Офицер Баяр. Би Жагсаалын гадаа шараад зогс. Энэ офицеруудын хэвлийн тусгаас юу харагдаж байна хэрэг. За хэл. Хэлээч. А тэр байна. Олцоо. Хамаг оюун санаа гэдэс рүү орсон юм чи яах гээд байгаа юм чи. Энэ юу харагдаж байна? А энэ үү? Тэгээд буян. Ухасны чи буян. Энэ Хэнтий хангай саяны өндөр сайхан нуруунд хойд зүгийн чимэг өсөн ойн хөвчийг уулна шүү. Хом хон. Та нар би зүгээр гар дээр хийж байгаа ихлүүс давраад ирэв. Наад зовлогоо газраас хөндөрвөл үсэр. 3 2 Я. А бузаа. Түм. Энэ мэдрэл чи бүр нисчээ буугаад ирлээ шүү. Та яагаад байна? Энэ хүмүүс таны төвшөнд байгаад байна шүү дээ. Мэдчихэв. Ингээ мөрөөдөөл. Үсээ чи мөрөөдөх. Үсрээд 3 Баяртай! Та нар битгий хөөргөөд байгаа чи наадахаа. Яах гээд байна та нар? Ожигтойгоо хөдлөөд өглөө. Өшөө хөдөл. Өшөө хөдөл. Бод байж юм уу? Минийх үү? Наад дотроо юу тээж яваад байгаа юм бэ? Мо хон баруун тийш эрг. Алхаад марш гүгэд. Орхи орхи та нар аятан боулинг гахаа шиг идэм зогсож байгаа. За эндээс боулингийн шарик өнгөрөөл мэд үү? Энд оногдоо та нар унаад босоод дасгал хийнэ ойлгосоо? Явлаа. Чү. Ухаа. Он. Нэг гахаа нь ингээ үлддэг. Таных юм биш үү? Юу гээд байгаа юм бэ чи? За. Яасан багшаа гэх юм уу? За би танд төлбөр тооцоог нь хийчихсэн тийм ээ. Энэ хэдэн хүүхдийг нэг 14 хоногийн дотор тураамаар та яг ямар амлалт өгч чадах вэ? Би анх 148 кг байсан. Одоо 48 кг. Ээ за. За миний хайжсан мөн бай да. Та ийшээ суу. За. Алив тэр дараагийн багшийг та ороод ир. Нааш ир. Яах юм? Хамт бүжиглээ. Аа. Хамт бүжиглээ. Хүн төрөлхтөн хөдөлгөөн аварна клубын багш гэрлээ байна. Ааха. Та цэргүүдээ тураахыг хүсэж байна уу? Тэгж байгаа. Би дансаа явуулъя. Та төлбөрөө төлчих. Өөр зүйлд бүх санаа зов. За та ер нь болоо явчлаа шүү. За таны хичээлээс эхлэх үү? Оруул. За. Алив ороод ир. Гүгэд. Аа. Тор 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 гүгэд. Юу вэ? Юу вэ? Манай ангич шинэ гөшөө аваа юу? За. Өнөөдрөөс эхлэн ажил мэргэжилтэйгээ үлдье. Аятайхан бие хаатай болъё гэж боддог бол энэ багшийн үгнээс гарахгүй, ойлгосоо? Мэдлэг. Хэн багш аа? Сайн байцгаана уу? Махан биетүүд ээ. Сайн байна, цэцгэн толгойтой. Жижигхэн бор махан бие дуугүй байгаарай. Алга. За, шууд хичээлээ эхэлье. Бүгдээрээ нүдээ аниад бэлгийн нүд рүүгээ төвлөрье. Аа. Хаашаа гинэ? Та нар чи ер нь бэлгийн нүдийг хаана байдаг гэж бодоод байна? Ер нь хараагүй удаж байна дөө. Битгий балаараад байгаарай бандгаруудаа. Бэлгийн нүд гэдэг чинь энэ духан дээр оршиж байдгийн. За юу? Харин тий, энийг хараагүй удаж байна гэж ярьж байна. Аа, за. За, бүгдээрээ нүдээ аниад төсөөлье. Та нарт тэнгэр дээр хөөрхөн хөвсгөрүүл харагдаж байна уу? Харагдаж байна. Зөв. Тэр үүлэн дээр гараад суу. Оо, тэр бол гоё жижиг гол юм бас. Үүл бүлэн дээр гарна гэж та байхгүй. Жижигхэн бор махан бие зүгээр суу. За. Энэ том махан бие яагаад байна? Нөгөө үүл чинь доороос нухаад байна. Э аймаар ирмэгтэй үүлэн дээр суучих. Хөөх. Чи тэр үүлэн дээр суучихаж байгаа юм уу? Та чинь суу гэж хэлсэн биз дээ. Ямар сонин юм бэ? Би нэг ч удаа сууж үзээгүй шүү дээ. Бид нар дурсалтын туулай болоод үүлэн дээр суучих бай. Чи чинь харин надаас илүү гэгээрсэн юм биш үү? Үүнээс хойш намайг гэгээнэ гэж дуудацгаа. Мэдлээ. Өө яана багшаа. Би нөгөө үүлээ андуураа суучихсан юм шиг байна нөгөө. Борооны үүл дээр сууж өмөд орчлоо яах вэ? Өө, тийм үү. Гөлийсөн махан бие. Сайн сонс. Толгооноосоо доошоо хүртэл халуун энергиэ цуглуулад өвцгөндөө чих. Халуун энерги? Тийм. Ой за. Өөр юм шиг чи. Ваа. Ваа. Ямар. Энэ бондгор махан бие яах гээд байна? Sorry, sorry, Соко багшаар тоглодог хүн байхгүй шүү. Уучлаарай. За, одоо хамгийн чухал хичээлд оръё. Та нар өлсөж гин үү? Өлсөж байна. Аймаар. Сайхан хоол идмээр байна уу? Идмээр байна. Болохгүй. Та нар юу ч идэж болохгүй. А харин би одоо та нарын биенээс сүнссэн бие чинь гаргаж хооллосноор та нар турах болно. Аа? Яасан гинэ? Бид нар яана гинэ? Оо, ийм юм биш үү? Та бидний сүнсийг гаргаад авч яваад цайны газар хооллочхоод буцааж авчирч ирээд бид нар лүү зоогоод тэгээ бид нар сүлээ чихэвчдээд байж явах юм байна тий? Гайхалтай гэгээнэ. Яа. Гайхамшиг. Энэ хүн ойлгож байна шүү дээ. Яа. Аргагүй аргагүй. За байж да. Энэ бондгор махан бие чинь нэг л сонин харагдаад ах юм. Чи ямар ч сүнсгүй юм биш үү? Хөө хаачихсан болоо? Би чиний сүнсийг яаж мэддэг юм? Өөрөө хариуцаад явхад яадаг юм? Тааралдвал нөгөө махан бичиг хүлээгээд байна гэж хэлж байгаа багшаа. Арай сая орж ирэхэд үүдэнд бичээ мэрээ зогсож исэн биш үү? Бичээ нэ. Ганцаараа бичээ ичээд байгаа хогоо тэр. За биш байхаа. За хичээлээ эхлүүлье. Хамгийн чухал хичээл том махан биеэс эхлэх гэж байна. Банж. Яагаад вэ? Одоо чи эднэр сэрүүн байж тээ. Ариабла. Бахнасараа. Хи дээр юу болоод байна юм? Ариабла. Бахнасараа. Яасан бэ? Та нар харж байна уу? Юу? Том махан биеийн сүнсэн бие нь гараад ирсэн байна. Бид нар ямар сүгэ харах. Аа. Өө сайн байна уу? <laughs> За өөрийн чи ингэж харах гэж цайны газар очих нь уу? Надаа нэг хоол пакет нэгээд явж ирээ зөө. Чи хараад байгаа юм уу? Ийм зогсож байна. Чимээгүй та нарыг гайхаад ч тий. Эд нар зүгээр юм манай найзуудаа. За худлаа худлаа. Гэгээнэ. Чи яаж чадчихна? Би сүнсийг чи буцаагаад хийчих мэд үү? Маа. Оо яава. Магнагийн сүнс над руу. Салиараа. Тоглосон ба тоглосон. Захирагч. За яасан. Бид нар чинь хичээл хийхгүй юм үлээдэ шүү дээ. Өч та нар хугасаа байгаагаа мэдэж байна. Захирагчаа, бид нар ингэж турна гэж байхгүй. Юу гэсэн үг юм? Юу гэсэн үг? Бид нар хоол идэхгүй. Бидний сүнсэн биеийг гаргаж аваачаад цайны газар хооллочхоод буцааж авчирч бид нарт хийнэ гэнэ. Юу ямар дэмий юм яриад байгаа? Харин ийм юм яриад байна энэ багш чинь. Байж да. Тэр буурал үстэй сүнс хэн бэ? За, одоо таны сүнстэй яриад эхэлж байгаа. Сайн байна уу? За, сайн. Яасаа? Өлсөөд байна. Гал тогоор очих хоол ид мэдэв үү? Кетчуптэй цув аам байлаа очоод ид заа юу? Түрүүлээд очоод идэж бай. Хөөрхий дөө. Таны сүнс маш их өлссөн гээд гал тогоор өгүүлээ. Аха. Баяртай багшаа. За би юу н харж хаврыг чанж идье дөө. Аа? Ай яй. Юу л юм галзуу юм чи? Галзуугаар болохгүй. Энэ сүнстэй байх ярьж байгаа юм одоо. Шугам. Яах вэ? Тэгэхгүй одоо та нэг арга бод доо. Яах вэ? Одоо яах юм бэ захирагч? За, зүгээр энэ одоо орж ирэх багш шал өөр багш мэдэв. За. Салтан гайгүй юу? Яана. Гайгүй байгаа. Гэхдээ та маш сайн байлаа. Таны биеийг дүгнэж үзэхэд 90% нь шохоожилт үүссэн байна. Оо, та чи бүр байшин шиг шохоо мохоотой болчихсон юм шүү дээ. Баларж байгаа юм байна. За, цэргүүдээ. Битгий суу. Биенийхээ боол битгий бай. Амьдралыг хөдөлгөөн аварна. Эрүүл энх урт удаан амьдруулна. Зүгээр л хөдөл. Хөдөл. Зөв хөдөл. Алей хаба! Чи яах юм бэ? Яасан? Нөгөө сармагчтай киноны хаан шиг харагдаад. За. За байз. Хөдөлгөөний асар дутагдaltaй цэргүүд байна л даа. Би та нарт нэг чухам үнэнийг хэлье. Амьдрал чинь өөрөө хөдөлгөөн байдаг байхгүй юу? Хүүй! Та хоёр сая үнэхээр сайн бүжиглэсэн шүү. Хүүй! Ямар сайхан цэргүүд вэ? Өнөөдөр ямар гоё өдөр байна гэж миний сэтгэл санаа үнэхээр сайхан байна. Та наашаа босоод ир дээ. Хүн зүгээр зогсож байхдаа бие нь бүжиглэж байдаг юм. Унтаж байхдаа сэтгэл нь бүжиглэж байдаг юм. Харж байхдаа нүд нь бүжиглэж байдаг юм. Тийм ээ. Би чамтай хамт бүжиглэж байгаадаа үнэхээр таатай байна. За юу? Ой, ямар гоё юм бэ? Тэгээд яах ёстой бэ? Нүдний бүжиг уруул руу орлоо. Мөр бүжиглэе, гэдэс бүжиглэе, өгзөн хөл мөх биеэрээ бүжиглөө. Хале! Түшээд аваарай харах гэж шүү дээ. Аа, чи нөгөө 380 тогон цохиосон юм шиг л юм аа гэж. Толгоонд нь оч манарч байна уу? Манархаар барах уу? Йоо. Та сайн байлаа. Гэхдээ таны биений 97.3% нь унтаж байна. Одоо сэрсэн болов уу? Таны биений бүх эд эсүүд сая шоконд орж гайхлаа. Эд эсээ? Тий. Хүүй, манай эзэн яагаад байна? Харин тийм ээ, мэдэхгүй энд хөдлөөд байна. Миний эд ч гэсэн бүгдээрээ хөдөлж байна. Тийм ээ, манай эзэн бүжиглэж байна. Аа, намайг сэрээсэнд баярлалаа. Зүгээрээ зүгээр өшөө гоё сэрэнэ. Нэг л сайн ойлгохгүй байна даа. Хүн зүгээр зогсож байхдаа биенийхээ бүх эд эсийг сэргээж, энергийг шатааж байх ёстой. Мөхөж байдаг буянгууд юм даа нээрээ. Энергийг татсан хүсэхгүй бол түлх. Яа яа. Ийм гоё юм гэж байна. Ой, бай. Дай. Алиш. Үгүй. Та одоо хэддүгээр зуунд амьдраад байна? 21. Миний бүжигчид танд энерги өгч байхад яагаад авсангүй юм? Би таны бүжигчдээс танаас авмаар байна. Болно. Хэн энергийг шатаах вэ? Харин би. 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 Балхи. Би нэг оролдоод үзье. Сайн байна. Тэгэхээр хамгийн түрүүнд 12 нугалаа булчинг ажиллуул. Над ерөөс цорын ганц булчин байгаа л даа. Энэ нь хамгийн чухал дасгал кизумба. Ой чи нүрийн ёгс авч явах юм байна чи. Алив өөр хүн байна уу? Би. Байна. Чи Yes. усанд яваад ирсэн. Баярлалаа. Алив чи наашир Шиг үү. үнэхээр аимшигтай. Хүний бие чинь бүхлээрээ хөдөлдөггүй юм. Сал ч хөдөлдөг юм. Тийм болохоор чөлөөтэй шид. Шид. Аа. Шид, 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 шид. Харэ хаба! Хурдан, хурдан, хурдан! Хей! Аа я. Яава. Гац тийш чадлагаа биш үү? Я яа энэ чинь гаргаж. Баярлалаа. Ой. Та сайн байлаа. Гэхдээ таны нурууг дагасан булчингуудад сүүлт өгч таны нурууны диск гэмтсэн байна. Ман чи бүр машин шиг диск мисктэй бэ. Та нааширдаа танд ирээдүй үнэхээр байна. Тэгэхээр энэ энергийг шатааж хамтдаа бүжигл. Тэнтэй. Тэ тэ. За би ер нь усанд яваад ирье гэхэд. Ой цэрэг та нар харж бай. Хөдөлгөөний өмнөөс ингэж битгий бууж өг. Нүүр тул түүнийг дийл, ялан дийл, бүү зугас. Би танд энергийг өгье. Танаас шууд авна. Кизумба. Би ер нь ахиад усанд яваад ирье. Цэргүүдээ ойлгосноо? Хүн төрөлхтөн хөдөлгөөн аварна. Өөр юу ч биш. Гац шүү би. Энэ арын 2 90 нөгөө нэг хоёр холон газар ухаад бовор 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 ингэж явах юм. Яах вэ? Энэ уг зөв юм яриад байна л даа. Бид нар дараа ахтаад байна уу? Харин тий хайд. Али босгоо. Лоо хо. Нөгөөд офицер бид нар энэ анх хайр эндрэхдээ ямар байдалтай байсан. А? Өдөрт хичнээн хэд метр кроссонд гүйдэг байсан. Тэр турникет дээр хичнээн удаа сонс сэргэдэг байсан. Наа гар дээр хичнээн удаа суниадаг байсан. Энийг мартсан байна. Тэгэхээр энэ үлдсэн 14 хоногт энэ бүх дасгалаа 3 дахин эрчимжүүлж байна. Ойлгосноо? Мэдээ. Баруун тийш эрг. Алхаад марш гүгээн.